За энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд ер нь засаг солигдох гэдэг бол бас Монголын төрийн алба, Монгол улсын эдийн засаг, нийгэм бүхий салбарт маш их хүлээлтэнд ордог. Амьдрал бас богино хугацаагаар зогссон юм шиг болдог. Ийм л асуудал та. Тэгээд шинээр томилогдж байгаа сайд нар маань бас салбар салбарынхаа одоо үйл ажиллагаанд хурдтай орж цаашид одоо хийгдэх ажлуудаа богино хугацаанд мэдэрч, за тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөрүүд, үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг олон бичиг баримтууд бэлэн байгаа даа. Тэгээд тэр дагуу улс үйл ажиллагаагаа явуулах бах. Өнөөдрийн шинээр орж ирж байгаа засгийн газрын бүтцээ бүрэлдэхүүн бас ерөнхий сайд танилцуулахдаа цахим инновацийн яам, эдийн засгийн хөгжлийн яам шинээр байгуулагдана гэж ойлгож байгаа. Яг энэ салбарууд яалчгүй одоо Монгол улсын зайлшгүй одоо өнөөдөр тулгуурсан ийм одоо салбарууд л та. Энэ бол маш зөв. Энэ дэр бол дэмжиж байна. За боловсруулын сайд улсын хурлын гишүүд цөөхөн одоо дөрвөн сайттай өнөөдөр боловсруулын салбарыг их хурлын гишүүнээр удирдуулахаар оруулж ирж байгаад маш их талархаж байна. Боловсрол бол Монголын одоо ирээдүй, зайлшгүй томоохон авах арга хэмжээнүүд хүлээгдэж байгаа. За өмнөх сайд олон ажлуудыг эхлүүлсэн, салбарын хуулийг хилцүүлээд явж байгаа. Хамгийн гол нь их хурлын гишүүн, дээрээс нь байнгын хороонд дарга байсан, их хурлын дэд дарга байсан энэ хүн өнөөдөр яг энэ хүн нөхцөлд боловсруулалтын салбарыг удирдуулахаар оруулж ирж байгаад бас талархаж байна. Зайлшгүй хийх ёстой, зайлшгүй олон асуудлууд энд хүлээгдэж байгаа гэдэг бас бүгдээрээ ойлгож. За малчин салбар дээр хөдөөчийн салбар бид бүхний хувьд өнгөрсөн 6 сарын хугацаанд ковидын үед одоо хатуу хөл хорой энэ асуудлын үед хүнсний асуудал, хүнсний хангамжийн асуудал бол харьцангуй доктортой байж чадсан бол бас маш давуу тал боллоо. Төр гүшүүд хэлээд байна. Өнгөрсөн засгийн газруудаа ковидын үеийн засгийн газар ковидтой тэмцсэн гэд магадгүй Оюун Эрдэнэ засгийн газар бас нэг нэр зүүх бах. Энэ зөвхөн өнөөдрийн цар тахалтай тэмцэх байдлаар явах юм уу? Монгол улсын ирээдүйн хөгжилд томоохон хөв нэмэр оруулах юм уу гэд олон асуудлууд яригдах бах. Тэгэхээр Монгол улсын хувьд бол мэдээж үндэсний баялаг бол мал аж ахуйн салбар байдаг. Бидний олон жилийн уламжлалт, дээрэс нь социалист нийгэм үед ч гэсэн хамгийн их одоо санаачлал гаргасан салбар бол яалчгүй мал аж ахуйн салбар. Энийг би бас томьёолон хэлэх бас хэлцгээгээр богинох нар мал аж ахуйн салбар дээр суурилсан үндэсний үйлдвэрлэл бол өнөөдрийн бидний яриад байгаа тэр оюут талаагаас илүү шавхтшгүй баялаг шүү гэдгийг бас онцгойлон хэлье. Ерөнхий сайд маань энэ талаар бас нэлээд сайн мэдээлэлтэй байх шиг байна. Олон судалгаатай байх шиг байна. Төрийн хилээд байгаа цахим инновац, мал аж ахуйн салбарт зайлшгүй хэрэгтэй. Нэг ялангуяа одоо дэлхийн хөгжилтэй орнуудын технологиуд Монгол улсад хурдан хугацаанд нутагшиж байж бид нар экспортынхаа орлого нэмэгдүүлэх юм боломжор нэмэгдэнэ. Инновацийн асуудлууд бидний экспортын хамгийн чухал суур болно. Тэгэхээр экспорт бас экспорт гэсэн ийм одоо арга барилаар засгийн газар цаашид ажилласаа гэсэн чин хүсэл байна. Өмнөх засгийн газрууд дээр гаргаж ирсэн алдаанууд байдаг. Гарч байгаа бүтээгдэхүүн дээр хэлийн хориг тавих, экспортыг зогсоох, дотоодын хэрэглээнийхээ үнийг буулгах гэдэг зорилтуудыг хэтрхийг тавьснаас болж өнөөдөр тодорхой салбарууд бас хөгжихгүй байнамаа. Мал аж ахуйн салбар дээр хөрс сэргэлдээ Өвөр Монгол малчит одоо жирийн одоо малчиттай яг адилхан манай малчит бүтээгдэхүүнээ борлуулахдаа нэг ир үхрийг 10 сая төгрөгөөр борлуулж байгаа. Өвөр Монгол малчит эдчний нэг адууг 4 сая төгрөгөөр борлуулдаг юм байлаа. 8 сартай хургийг 400-аас 300-аас 400 мянга төгрөгөөр борлуулдаг. Тэгэхээр манай малчид ч гэсэн Монголын малчид энэ хэмжээнд бүтээгдэхүүнээ борлуулдаг болохын төлөө хөдөө аж ахуйн салбар дээр анхаараарай гэж ерөнхий сайдаас хүсэв.